Тэгээд дээр л жоохон хэрэгтэй байна л даа. Эхний тулд би тэнд байгаад байгаа шүү. Энд жоохон хэрэгтэй байна. За бүгд ойлгохгүй л хэрэгтэй шүү. Шаардлагагүй. Ойлгохгүй хэн ойлгох гэж зовж байгаа хэрэггүй шүү. Чи ойлгохгүй юм лээ. Аа чиний бичсэн юмнаас нэг ч юм ойлгосонгүй байна шүү дээ. Одоо бүрэн ойлгодог болсон. Одоо бол их сайн ойлгодог болчихсон. Харин эргүүлээд бичих маягтай. Эргүүлээд бичээд байгаа шүү. Бол ойлгохгүй. Тэгээд чи ойлгохгүй шүү. Аа би бас гайгүй ба та. Бас хэрэгтэй юм хийх юм байна гэдэг шиг бодоод байна шүү. Энэ зөв тийш тэр хүн ойлгоно ойлгохгүй намаагүй шүү. Бидтэч мэдгүй байна шүү. Бидтэч бас би. Бас мэдээд байгаа шүү. Тэмдэг биш мэдтим шүү. Аа. Уучлан таагүй. Тэмдэг биш мэднэ үү? Кэнийг чи? Тэмдэг юм гэж. Цаан байлгийн тэмдэг байга. Аа тий. Бидгүй сонсон байж магадгүй. Ирэв төвшин гэдэг ууж өгд юм тий. Төвшин гэдэг чинь нөгөө кэний юм. Аа биш биш тий. Цаан байлгийн тэр төвшин биш ээ. Ирэв төвшин гэдэг алга болчихсон байхгүй. Тэгээд дунд нь тэгж бол харчин гэдэг нэг юм яарч байна. Харчин гэж хөөдөө хакун байж гинэ. Харчин гэдэг нь манай харагч наахын гэдэг айдсан. Авга хөөхд үгүй ба. Хөөдөө хакун байж гинэ. Тэгээд одоо кэ түмтэсний күмнэрэд тэр чин одоо магзаад удаан хөдөлсөн дээр күмшил байж байгаа дээр гэхэд өдгөр өдөртөө гэчихэн бас утга хөдөлсөн малонсаа гэдэг хүн байж гинэ. Кокшисны хойно 60-80 хүрсний хойно одоо тэр тэмцүүд ирээд наахан залуучууд ирээд одоо чи дэгжсэн мөлий гэхдээ гарчмаа дороо хийгээд сурчгаад тулгыны өвчнө одоо гутгаа гаргаж ирсэн гэдэг юм. Манаа үнэ тийм юм байх. Тэр харагчин гэдэг одоо тэр нэг тийм хүн шиг байсан байгаад. Харагч татна гэдэг юм уу? Бид нэг хэнийхэн мэдхгүй тэр. Ирэв төвшин гэдэг юм хэлж байгаа тэр. Тэр юушна төвшин биш. Биш юм уу? Юушна төвшин сүйд. Эхний удаа манайхны зээлээ болчихчих. Энэ чөнсөн дэдэл ямар юм терийнэ. Манай удаа кэ хамку жигмэтэнгээ салцлаар аюурдан жигмэтэн хоёроо салчиж байгаа шүү дээ. Тий. Тэгээ жигмэтэн нэг хад болж байна. Тэр өлмөө бас тэр хад болж байна. Өлмөө чөнхөн аавыг авчлаар хэр хайш өгсөн хүүхдээ тэмдэг хүүхдээ тэр хүүхдээ хүүхдээ тэр өлмөө гэдэг юм чи. Хүүхд хараг аваа гаш гэж байгаа гэхтээ 7 хоног өдөр 3 хоног өдөр хөвөлөө тэр өлмөө өвчин көхөнд өснө орж гинэ. Яа, өмийг ичнэш төрс нэг жингэл ойлгодгүй юу? Тэр ходын тэр хинэ. Тэр жигмэт тэр нэ энэ юм тамаачи уурах юм. Хоёо ингэж дэлгэр гисэн мэт наа өтөр. Юу хаваа дээр юу юм дээсэн тэгэл баркай хай ч юм уу дэнэ. Удаануудын өтөктөр гарсан хүүхд байхгүй юу? Эмгэлээ тэр хөмсөн ахаа. Тэгээд тэр хөмсөн бүр агуушд мар хүмүүс юм сөөмөр дотош нь гэлөө ажилла. Хой өртөс юм юм аа би төсөнг бит гэдэг үү? Сэрээс морцсон бүлээ. Сэрээс чинь хаагаас мордог. Тэгээд очихдаар гэрний үгээ өвчсөн цогнуулаад ирсэн. Бүгэн цогнуулаад ирсэн. Тэгээд хад өөр болтоо битэн гэсэн байсан гээд. Хадаг тулгын харуусна тэмээнэ харуусна цог төрж ажиасан күхд үлсэн дээр өдгөө хойд хадардаг. Тэгээд тэнд ягаад тэнд тэмчих матчих юм. Ихэн гарахлаар күхд гарахдаа ихэн хүч төрүүлээ. Оо. Тэр одоо бидний нөхөцөлтөр өвш гэдэг хүнээ авгаа байдуулаад тэгээд дээр үүд гарсан хүхний өвчгүй үү. Тэр нь одоо тэр хүн тэмчих нахыг гарахлаар
Одоо тэгээд зэрэг байна. Аа. Багтаа. Тэгээд тэр хадын ороо тэгээд юу юм маань зүгээр хэвчих байсан гэх юм. Нэмэн мэн. Үсэн тийм ээ. Доор түүх шиг юм байд юм аа. Ya hiç ama hata anlıyor. Ben de hiç mi çıkın? Dedim ki ben de hiç mi çıkın?